Баян жаны сумын ерхий боловсруулын сургуулийн 7-р ангийн сурагч төсөл байна. Игч байна. Хөл хориг хөгжил болгоё 14 оны аяны хүрээнд зохион байгуулалтгүй миний төлөө цаг сэдвийн дор капкет буюу аяган билог хийж үзүүлж байна. За ингээд манай алтан болохоор хоёр кака, шоколад, крем, масл, эсэн чихэр, давс, мөн сүү болно. Найзуудаа таарын даалгас хийж байгаа шүү. Тэгэхээр хоёр ё өндгөө хаалт хийх том сав хэрэгтэй. Хоёрдугаар өндгөө хаалт хийх юм байгаа. Гэтэл өндгөө сайн хөөс өсгөн тутах шүү. Аньяа хөөс өсгөн тутсан өндгийн дээрээ 80 г буюу 4 хаалттай сахар хийж өгнө. Гурил сахар гурав тасны дараа ийм зурм болгоо. За тэгээд энэ зурм дээр бахран зэрэг сүү хий. Дараа хатгоны хаучуд дээр жоохон мас аваад хэрэг зурм га шоколадтай болохыг хийвэл жоохон кака хийж байгаа. Зурм дээрээ нэг чимэг давс. Бидний мэдээ одоо бидний хэрэглэх хүлээлт санаа нь хэн бол хилэсав тушаад ус хэрэгтэй. Хэрвээ та нар тушаад ус байхгүй бол өөр чигээр бидний хөдөлгөөнийг хааж болно шүү. Энэ хилэсавын дээр асуух тухай зөвхөн хэлэхэд хэрэг болно. Ага хэд болон хэвэн тохирох жижигэн цаас үүтгэлтэй. Сайн уу? Аяа. Яа, цаас аяам дээр дүүргэн хийшүү. Эхлээд бидэн болгосон зурмга шашугын 108 градус дээр 15-20 минут жигнэнэ. Манд бидэн болоод гараад ирлээ. Одоо энэ хөдөлгөөн чимэлсэн. Төвийг эхлээд хоёроо чимэлсэн байгаа. Одоогийн бас чимэлхэд юу юм гэж утга гэдэг нь. Сүү крем, сүү бас шоколад. А тиймээс нэг сүү крем байхгүй бол зүгээр хэцтэй байгаа шоколадаа хайлуулаад асчихсан. А нэг бол зүгээр үрээд хийчихсэн. Бисэн болсон. Тэрийг инжилэн ажиллаа. Баярлалаа.